За баярлалаа. Өнөөдөр маш сайхан өдөр байна. Тэгээд одоо цэцэрлэг маань энэ 2023 онд үүсгэн байгуулагдаад 10 жилийнхаа түүхтэй хийсэн. Тэгээд энэ ажлын хүрээнд хамт олон маань маш олон зүйлийг хийж бүтээсэн нэг өнөөдөр энэ хүү үнэлж одоо Дархан Уудын аймгийн сургуулийн боловсролын байгууллагын чиглэлийн менежментэд байгуулаар шалгарсан явдалд одоо нийт 51 багш ажилтан 384 хүүхэд эцэг эхчүүддээ одоо баярлал талархсан илэрхийлээ. Тэгээд 7-р цэцэрлэг маань энэ 2023 онд 290 сая төгрөгийн төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүл, сургалтын шилдэг орчин, хүүхдийн хөгжил, багшийн хөгжлийг хангасан олон олон ажлуудыг хийж чадсандаа баяртай байна. За ингээд нийт Дархан Уулын аймгийнхаа болон Монголынхаа нийт багш нартаа Монголын багш нарын баярын мэндийг өргөн дэвшүүлье. Энэ сайхан баярын өдөр манай хамт олон шилдэг хөрөн оруулагч байгууллагаар шалгарч байгаа сургуулийн өмнөх боловсролтойсоо тэгээд манай цэцэрлэг үүсгэн байгууллагад энэ жил 10-р хичээлийн жилдээ зөвлөгж байгаа. За 10 жилийн ойг өгтөж бид нэр 2023 оны 1 сарын 1-ээс эхлээд хүүхдийн төлөө маш олон зүйлээ хийсэн. За мөн багшийнхаа ажлын орчин, одоо оюуны хөрөн оруулалтыг юм маш хийсэн. Мөн цэцэрлэгийн гадна дотн догчлон дээр маш онцгой анхаарч ажилласан. Тэгээд энийг бас манай салбарын хамаа маш сайхан үнэлж сургуулийн өмнөх боловсрол тэр дотор хувийн хвшлээсээ шилдэг хөрөнгө оруулагч байгуулгаар хоёр дахь удаагаа шалгарч байгаа. Манайх 2018 онд бас орон нутгийн бүтээн байгуулалттай шилдэг байгуулгаар анх одоо цэцэрлэгийн барилгыг ашигланд оруулаад шалгарч байсан бол өнөөдөр 10 жилийн дараа бас бид үнэхээр хүүхдийн төлөө ажиллаж тэ багш хамт олноороо зүтгэсний үр дүнд бидний бас дахин хоёр дахь шагналд маань ирж байгаа гэж ойлгож байна. Бид цаашдаа илүү хүүхдэд илүү ээлтэй орчин, хүүхдийг үр дүнд суурилсан хөтөлбөрөөр нь илүү сайжруулж хөгжүүлэх, дээрэс нь багштай маш их хөрөнгө оруулах чиглэлээр одоо компани зүгээс бодлого барьж ажиллаж байгаа. Ингээд бас нийт багш нартаа, сургууль хүмүүс төгс нартаа багш нарын баярын мэндийг өргөн дэвшүүлье. За ингээм мөн хамт олондоо бас 10 жилийн өмнө баярын мэндийг мөн энэ сайхан багш нарын баярынхаа халуун мэндийг дахин дэвшүүлье.